Nicole, Nicole, nee, nee, ihr habt das. Nicole, Nicole. Nicole, Nicole, Nicole. Nicole, Nicole. Nee, nee, Nicole. Nee, was ist die Rute? За та бүхнийхээ энэ өдрийн одоо амар амгалан айлтхыг эрүүл мэндийн яамнаас коронавирус халдвар уу COVID-19-ийн талаарх одоо ээлжит мэдээлэл эхэлж байна. За бид нар та бүхэнд мэдээлэл өгснөөс хойш 24 цагийн дотор бол дэлхийн одоо 166 орнд бол өвчл дарахсан. За ингээд бас Узбекистан, Монтегро зэрэг одоо орнуудад бол өвчлөл нэмэгдсэн байна. За Итали, Испани, за Америкийн нэгдсэн улс, Франц, Герман зэрэг одоо орнуудад бол өвчлөл эрчтэй одоо тархаж байна. За ийм учраас бол бас зарим одоо Европын орнууд бол гадаадын одоо иргэдэд бол тусламж үйлчилгээ үзүүлэх байдлаасаа бол татгалзаж эхэлсэн байна. Яагаад гэвэл жочид буудалд одоо бас оруулахгүй. За дэлгүүрт одоо цөөхөн хүнсний зүйл олгох. За мөн одоо эрүүл мэндийн байгууллагт эмнэлгийн тусламж үйлчилгээ одоо үзүүлэгч боломжгүй гэдгээ бол зарим Европын одоо орнууд бол гадаадын иргэдэд мэдээлсэн одоо байна. За харин бол бүгд найрамд Хятад ард улсын Ухаан хотод бол 3 дахь өдөр буюу өчигдөр өвчлөл ерөөсө бүртгэгдээгүй ийм сайхан мэдээ байна. За 2 дугаарт нь бас бүгд найрамд Хятад ард улсад 3 дахь өдөр бол энэ шинэ коронавирус халдвар буюу COVID-19-ийн одоо улмаас хүн одоо нас бараагүй ийм одоо байна. За энэ бүгд найрамд Хятад ард улс одоо Хэбэй мужи Ухаан хот бол ерөнхийдөө одоо коронавирус халдварын дэгдэлтийг бол үндсэндээ одоо бүрэн хяналтандаа аваад байна гэж ингэж одоо бас мэдээлсэн байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол одоо урчин шөнөөл ээлжилт хурлаа хийсэн. За энэ хурлаа бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал Тедрос хэлэхдээ ерөнхийдөө энд бол эрсдэлгүйгийн хүн гэж нэгч байхгүй, эрсдэлгүй орон гэж нэгч байхгүй. Тийм учраас халдвар манайд гарахгүй гэж одоо бити бодорой. Яг халдвар ирэх гэж байгаа юм шиг бэлтгэж бэлэн байдлаа одоо хангах хэрэгтэй гэж ийм зөвлөмжийг өгсөн байна. За манай орны хувьд ч гэсэн иргэд маань бас одоо бэлэн байдлаа хангаж урьдчилан сэргийлэх зөвлөмжийг сайн хэрэгжүүлж одоо гараа сайтруугаж гэртээ байх амны хаалтаасаа хэрглэж байгаа боловч нэг ажиглагдж байгаа зүйл бол одоо гудамж талбайд бол амны хаалтыг бол их хайж байна. Тэгэхээр одоо энэ хаврын эд үед ийм одоо салхитай ийм үед бол амны хаалтыг орц гадаад орчинд хаях нь бол гадаад орчныг бохирдуулж харин одоо өвчлөл тархах ийм одоо магадлал үүсгэж байгаа учраас та бүхнийг амны хаалтаа зөв хэрглээд хуучин хэрглэсэн амны хаалтаа гэлгэр уутанд хийгээд амын боогод хогийн савнд одоо сайтар хийхийг бол та бүхэндээ ингээд зөвлөж байна. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлэл болон шинэ коронавирус халдварын одоо дэлхийн дахны байдлын талаар мэдээлэл хийнэ. За сайн бацгаа нуу. За зарим шинэ үйл явдлаас та бүхэн танилцуулъя. За Австрали албаны улсын засгийн газраас олон улсын одоо бүх чиглэл зорчих хөдөлгөөнийг одоо хязгаарлаж аялал зорчих хөдөлгөөнтэй холбогдуулсан эрсдлийн зэргийг дөрв болгож ахиулсан байна. За тус улсад анх удаага үндсэндээ олон улсын хөдөлгөөнийг ийм ноцтой түвшинд хүргэж хоригдсан шийдвэр гаргаж байгаа бөгөөд энэ шийдвэрийн агуулга нь гадаад улс оронд бүү аял, бүү зорч, таны эрүүл мэнд эрсдэлд орно гэсэн ийм одоо агуулгатай анхааруулга байна.
За үүнтэй холбогдуулж Австралийн одоо үндэсний агаарын тээвэрлэгч Qantas Airlines болон түүний охин компаниуд олон улсын бүх нислэгүүд болон дотоодын нислэгийнхаа 60% цоцолж байгаагаа мэдгдсэн байна. За 3-р сарын сүүлчээс энэ цоцлох үйл ажиллагаа эхлэх бөгөөд 5-р сарыг дуустал олон улсын бүх нислэгийг үлдэхгүй гэж зарласан байгаа юм байна. За энэ нь бол коронавирусын тархалтыг хомих зорилгоор холбооны засгийн газраас гаргасан аялал олон улсын аялал зорчих хөдөлгөөнтэй холбоотой шийдвэрийг хэрэгжүүлэхэд одоо хэрэгжүүлэхдээ ойлцсон шийдвэр байна. За мөн Канадын Air Canada агаарын тээвэрлэгч компани мөн олон улсын болон Америкийн нэгдсэн улсын чиглэлд их нислэгийн тоогоо аажим цөөлөх замаар цоцолж 3-р сарын 31-нээс хойш үндсэндээ маш цөөн тооны нислэг үүлдэнэ гэдгийг мэдгдсэн байна. За өчигдөр холбооны бүгд найрамдах Герман улсын канцлер Меркель иргэдтэй хандаж телевизээр мэдээлэл хэлсэн байна. А энэ мэдээллийнхаа үеэр дэлхийн 2-р дайнаас хойш манай улсад тулгарч байгаагүй хамгийн хүнд бэрхшээл сорилт бидэнд тулгарч байна. Вирус дэлхий даяар тархаж энхийн цагт улс орнууд хилээ хаахад хүрч байна. За энэ аюулт өвчлийн тархалтыг хомох ажилд хүн нэг бүрийн оролцоо хүчин чармалт маш чухал хэмээн одоо онцлоод улс үндэснээрээ эв санааны хувьд нэгдмэл байж үүнийг даван туулна гэж одоо хэлсэн байна. Түүнчлэн халдварын тархалтыг одоо хомих зорилгоор мөрдүүлж байгаа 20 цэрийн дэглэмийг сайтар дагаж мөрдхийг ард иргэдээсээ хүссэн байна. За Герман улсын хувьд бол үндсэндээ хилээ хаасан байгаа. Итали, Испан, Австри, Франц, Люксембург, Дан, Швейцар зэрэг улсаас одоо хүлээж авах агаарын тээврийн нислэгүүдээ бүгдийг нь зогсоосон байгаа. За мөн Европ төвд бол Португал улс онц байдал зарлж 20 цэрийн дэглэмийг тогтоосон байна. За Итали улсад бол халдварын голомт тууштай хомигдож чадахгүй хэвээрээ байна. Өнгөрсөн 24 цагийн дотор шинэ халдварын тохиолдлын тоо 4207-оор нас баралт 400 гаруй тохиолдлоор нэмэгдсэн байна. За мөн Испан, Герман, Франц зэрэг улсуудад шинэ халдварын тохиолдлууд 1000-аа нэмэгдэж байна. За Америк нэгдсэн улсын хувьд бол 50 мууж улс олон харьяалах нутаг дэвсгэрт халдвар бүртгэгдсэн байгаа. Тус улсын нутаг дэвсгэрт оншлогдож бүртгэгдсэн тохиолдлын тоо 8400 гаруй болсон. За улсын хэмжээнд онц байдал зарласантай холбогдуулж олон мууж улсуудад сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг хааж карантинлсан байгаа. За хамгийн сүүлд Колорадо мужийн улсад даваа гарагаас эхлэн хувийн болон нийтийн өмчийн бүх сургуулийн үйл ажиллагааг 4-р сарын 17-ныг дуустал хаах болсноо мэдгдсэн байна. За ер нь сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг дэлхийн маш олон улс орнуудад одоо хааж байгаа. За үүнтэй холбогдуулж ЮНЕСКОгийн өгсөн мэдээлэлээс харвал өнөөдөр дэлхийн хэмжээнд 849 сая хүүхэд сургууль завсарсан байгаа юм байна. За Их Британд энэ баасан гарагаас эхлэн тодорхойгүй хугацаагаар сургуулийн үйл ажиллагааг хаана гэдгээ ерөнхий сайдын зарлсан байна. Энэ шийдвэрт нийтдээ одоо 8 сая гаруй сурагчид бол одоо өртөж байгаа. За тэгээд үүнээс улбалж энэ хаврын улирлын шалгалтыг авахгүй байх багшийн даалгавраар нөхөх зэрэг бусад боломжит хувилбаруудыг судалж байна гэдгийг мэдгдсэн байна. За мөн Ирландд ирэх даваа гарагаас эхэлж бүх сургуулийн үйл ажиллагааг хаана үргэлжлэх хугацааны хувьд сурагчдын зуны амралтыг эхлэх хүртэл хугацаанд одоо нэг мөсөн хааж болцшихгүй гэсэн мэдээллийг өгсөн байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын өгж байгаа мэдээлэлээс товч танилцуулъя. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд бол шинэ коронавирус халдварын эрсдэл дэлхийн дахны хэмжээнд маш өндөр хэвээрээ байгаа. За Европын бүсэд бол өнгөрсөн 24 цагийн дотор шинээр одоо халдвар 10911-ээр нэмэгдсэн байна. За Номхон далайн баруун бүсэд шинэ халдварын тохиолдол 312-оор нэмэгдсэн байна. За дэлхийн нийтийн хэмжээнд нийт бүртгэгдсэн халдварын тоо 191127 гэсэн мэдээллийг өгсөн байна. Баярлалаа. За дэлхийн маш олон улс орн ялангуяа Европын орнуудад одоо өвчл өндөр байгаа орнууд бол бүгд бол хөл хорио хязгаарлалт тавьсан байна. Ийм учраас энэ иргэдээ одоо хөл хорио хязгаарлалтын дэглэмийг сайн сахих одоо бүр 2 метрээс одоо доошгүй зайнд бие биентэйгээ харьцаж авах нэг дэлгүүрт одоо 2-оос доошгүй хүнийг одоо ингэж сувруулж
одоо оруулж авах гих мэтлэн ийм хязгаарлалт хийсэн байна. Тэгээд энд бас Английн одоо Эрдэнэтэн судлаачдын судалгаагаар ерөнхийдөө одоо хөл хорионы дэглэмийг бол үргэлжлүүлэх шаардлагатай. Хэрвээ одоо хөл хорионы дэглэмийг 4-5 сар үргэлжлүүлсэний дараа хөл хориог цуцлах үед өвчил одоо дахин нэмэгдэх ийм магадлалтай гэсэн ийм одоо математик тооцоолыг гаргасан байна. За мөн одоо хөл хорио болон хязгаарлалт сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг одоо нэг өдрөөр л дутуу одоо хязгаарлалт хийхэд өвчил бол 40% нэмэгдэнэ. Ийм учраас бол маш өндөр эрсдэлтэй учраас олон нийтийн байгууллага хүүхэд одоо сургуулийн үйл ажиллагааг бол одоо түр хязгаарлах нь бол энэ өвчний тархалтаас одоо урьдчилан сэргийлэх гол арга юм а гэдгийг бол маш их олон судалгааны дүн бол одоо харуулж байна. За ингээд эмнэлгийн тусламжийн үйл ажиллагааны талаар мэдээлэл хийнэ. Сайн бацхан уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. За өссөн дөнгөөр тусгаарлан ажиглалтанд бол 2975 хүн ажиглалтанд орж хянагдсан байна. Эндээс өнөөдрийн байдлаар 1706 иргэн бол байна. За сэжигтэй тохиолдол гэж бид нар 309 тохиолдлыг бол авсан. 300 тохиолдлын бол онш үгүйсгэгдсэн. 5 тохиолдол бол батлагдсан байгаа. 4 тохиолдол одоо сэжигтэй гэдгээр хяналтанд бол байж байна. За Стамбул Улаанбаатарын чиглэлийн онгоц нислэгээр өчигдөр 252 хүн ирсэн байгаа. 15 экипажийн баг бол 15 хүн байгаа. За халдварт өвчин судлалын үндэсний төв төвдөр 24 хүн, цэргийн төв эмнэлэгдэр 22 хүн, бусад иргэдэг бол бид нар зүч, баг, баян, жаргалан, тасралт мэд эмнэлэг гэсэн ийм байрлуудад бол тусгаарлан ажиглалтанд бол авсан байгаа. За өчигдөр сэтгүүлч асууж исэн тэр тарих зүрхний эмгэгтэй хүн эмгэгтэй энэ хүүхэд маань бол тэр турк усын эмнэлэгт эмчлэгдэж байгаа учраас сая бол онгоцоор бол ирээгүй гэдгийг бол хэлье. За бид бол ер нь Сэлэнг Баян Улгийн аймгийн дах энэ хилийн бомтуудаар бол иргэд бас орж ирсэн байгаа. Тэгээд тэр аймаг амигтаа бол тусгаарлан ажиглалтанд бол авсан байна. За бид санхүүгийн болон техникийн дэмжлэг хүссэн энэ төсөл хөтөлбөрүүдийг л нэлээд боловсруулж бас олон улсын санхүүгийн байгууллагуудад бол өгчэн Дэлхийн банк, Азийн хөгжлийн банкэнд бид нэр төсөл боловсруулж ингэж хөргүүлж байгаа. За эмнэлгийн тусламж үйлчилгээний бэлэн байдлаа байнга хяналтаа тавьж, эрчим тэмчилгээний тасаг дэмжлэгдэж байгаа хүмүүс түргэн тусламжийн дуудлагынхаа дуудлагандаа бол хяналтаа хийгээд ингэ явж байна. За ерөнхийдөө бол түргэн тусламжийн дуудлагын тоо бол одоо буурч байгаа юм байгаа. Урчны байдлаар 753 тохиолдлын дуудлага ирсэн. 5 хүрчлэх насны хүүхдийн дуудлага 101 тохиолдол, төрхийн дуудлага 22 тохиолдол, осл гэмтэлтэй холбоотой тохиолдол 16 тохиолдол бол дуудлага авлаа. За эмнэлгүүдийнхээ бэлэн байдлыг бол хангаад энэ ажиллаж байгаа гэдэг мэдээллийг бид бол байнга өгч байгаа. Одоо тэгээд ачаалт үнэхээр ихсээд ингэх юм бол бид нар халдварт юу арьсны өвчин судлалын үндэсний төвдөр 107 эмнэлгийн орыг бол нээхэд бэлэн болгож, бэлтгэлийг хангаж, эмч мэрэгчлэгчнүүдээ сургаж байна. За эрүүл мэндийн сайдын тушаал улсын онцгой комиссийн шийдвэрээр бол бас нийслэлийн эмнэлгүүд бол энэ бэлтгэлээ хангаж байгаа. Эхний шатанд бол нийслэлийн эмнэлэг, Сүхбаатар дүүрэг, Сонгон хайрхан дүүргийн эмнэлгүүд, Багнуур, Налахын эмнэлгүүдийг чөлөөлөөд нийтдээ бол 705 орыг бол чөлөөлөх бүрэн боломжтой гэсэн ийм судалгааг бол гаргаж байгаа. Нийслэл бол цаашдаа энэ оруудаа 2 дахь шат, 3 дахь шат, 4 дахь шат гээд ингээд бол эренблээд оруудыг хэрхэн чөлөөлөх вэ гэдэг асуудлаа бол бэлдсэн байгаа. За бид өнөөдөр бас эрүүл мэндийн сайдын зөвлөлийн хурлыг өргөтгсөн байдлаар хурдлуулахар бол төлөвлөж байна. Энэ сайдын зөвлөлдөр өмнө авч хэрэгжүүлсэн ажлынхаа үр дүнг хэлцээ, цаашдаа бид нар юун дээр анхаарах вэ? Эмнэлгийн бэлэн байдал дээр ер нь энэ авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд дээр ямар зүйл дээр анхаарах вэ гэдэг асуудлаа бол хэлцүүлнэ. За өчигдөр бид бол бүгд найрамд хятад ард улсын эрүүл мэндийн үндэсний хороо Монгол улсад суугаа бүгд найрамд хятад ард улсын элчин сайттай бол хамтраад энэ коронавирус халдварын онцлогоо эмчилгээ тандалтын чиглэлээр бол одоо цахим сургалтыг авсан байгаа. За эндээс бол юуны төрөнд бол хятадын эрүүл мэндийн үндэсний хорооны тухайн цахим хурлд оролцсон албан төрийн албан хаагчд бол энэ Монголын ард түмэн энэ хүнд цагт манай хятадын ард түмэнд одоо хандив дэмжлэг үзүүлж байгаад бид талархаж байгаа, мөнхийн хөрштэй бол талархаж байна гэсэн энэ мэдээллийг бол өгсөн байгааг бол та бүхэнд бас уламжлая. За ингээд бол манай сайд бол энэ цахим сургалтанд бас оролцсон байгаа. За ер нь хятадуудын авч хэрэгжүүлж байгаа гол арга хэмжээ бол эрт илрүүлэх
эрт мэдээлэх, эрт тусгаарлах, эрт одоо онцлох, эмчлэх энэ чиглэл рүүгээ илүү анхаарч ажиллаж байгаа. За тэгээд бид нар бол эмч нараа, эмч эмнэлгийн мэрэгжилтнүүдэд бол зөв байршуулж тавихад их анхаарч байна. За ингээд эмч нараа бол гол байршуулахад ажиглаж анхаарч байгаа зүйл бол тэр өвчтний хүн төнгөн байдал, аль эмнэлгийн аль тасагт илүү их өвчтөн одоо цуглаж байгаа энэ байдал энэ төр мөн бас хүний нөөцийнхөө байдлыг харгалзаж байгаагаас гадна хамгаалах хувцастай одоо тэр битүү хувцастай эмч хэр зэрэг одоо олон цаг байх боломжтой вэ гэдэг энэ бүгдийг тооцож үзээд ажлын ачаалал, ажиллах цаг энэ хуваарлтыг бол хийж байгаа гэсэн энэ зүйлийг бид нарт өгсөн байгаа. За ер нь бол өвчтөнөө хүнд дунд маш хүнд хөнгөн гэсэн энэ шатлалаар одоо англиад эмчилж байгаа. Ер нь бол хөнгөн болон дунд өвчтөн биеийн байдал нь хөнгөн болон дунд байгаа өвчтнүүд бол нэг 10-14 хоног эмчлэгдэж байна гэсэн ийм мэдээлэл өгсөн. За хамар залгуураас авсаж байгаа шинжилгээ хэрвээ сөрөг гарах юм бол өтгөнд бид нар бас шинжилгээ хийж байгаа гэсэн ийм мэдээлэл өгсөн. За эмчилгээний хувьд бол манайтай ер нь яг адилхан байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа энэ зөвлөмжийн дагуу онцлогоо эмчилгээнд бол яг вирусын адилхан сорил тестүүдийг хэрглэж байгаа бөгөөд вирусын эсрэг эмчилгээ, уушигны хатгалгаа үүсэх юм бол хатгалгааны эсрэг антибиотик эмчилгээ, шинж тэмдгийн эмчилгээ, амьсгал дэмжих эмчилгээг бол хийж байгаа. За дархлаа сэргээх эмчилгээг мөн бас хийж байна. Кортикостероид эмчилгээг бол яаран хэрэглэхгүй байгаа гэсэн ийм мэдээллүүдийг бол бид нарт өгсөн. За манайх бол эрүүл мэндийн яам бол бүх мэдээлэлээ бол маш ил тод иргэдэд ойлгомжтойгоор үнэн зөв мэдээллийг бол өгөөд явж байгаа. За энд бол бид нар бас англи хэл дээр мэдээлэл бэлдэж байгаа утсаа өнөөдөр бас дахиад та бүхэнд сануулах үүднээс хэлье. Сос мед эмлег дээр 91113122 интермед эмлег дээр 80105577 гэсэн утсуудад бас англиар болон гадаад хэлээр бол зөвлөгөөг өгч байгаа. Баярлалаа. За ингээд энэ Европын орнуудад бол сүүлийн өдрүүдэд бол нэг анхаарал татж байгаа юм бол энэ коронавирусд халдвар буюу COVID-19-оор залуу насны одоо залуучууд их өвдөж байгаа юм байна. Энэ нь бол их анхаарал татж байгаа. Ийм учраас одоо эмнэлгийн орны хүрэлцээ хангамжаасаа шалтгаалаад зөвхөн одоо залуучуудыг эмнэлэгт хэвтүүлэх одоо ийм бас тактикийг бол Европын орнууд бас тусламж үйлчилгээний хувьд бол барьж ажиллаж байгаа юм байна. За ингээд эрсдэлийн эмч нарыг бэлтгэх ерөнхийдөө эмч нарыг одоо хэрхэн сургаж байгаа сургалтын талаар мэдээлэл хийнэ. Улсын онцгой комиссийн шийдвэрээр эрүүл мэндийн сайдад резидент эмчнэрийг резидент эмчнэрийн бэлэн байдлыг хангах дайчлан ажиллах чиглэл өгсөний дагуу эрүүл мэндийн хөгжлийн төвөөс бэлэн байдлыг хангах ажиллаж байна. За өнөөдөр нийт Монгол улсад 20 сургалт эрхлэгч байгуулгад 1842 резидент эмч суралцж байна. За үүнээс 1489 суралцагч эмчийг 1 сарын 28-наас 31-ний өдрүүдэд 7 удаагийн сургалт зохион байгуулж COVID-19 халдварын үед үзүүлэх тусламж үйлчилгээний сургалтанд хамруулан бэлтгэл байдлыг хангасан. За мөн өнөөдрийн байдлаар нийслэлийн эрүүл мэндийн газар нэгдсэн үндэсний байгууллагын Монгол дахь шилжилт хөдөлгөөний байгууллагатай хамтран тархвар зүйн судалгааны хийх сургалтыг 4 удаа зохион байгууллаа. За энэ сургалтын өрөөнд 2 сарын 27-ны өдрөөс 3 сарын 31 хүртэл 190 резидент эмч нийслэлийн шалган нэвтрүүлэх 6 товчоонд халуун үзэж тархвар зүйн судалгааны ажиллаж байна. За постн дээр ажиллаж байгаа резидент эмчнэрийн хангалтыг нийслэлийн эрүүл мэндийн газар судалгааг явуулж байгаа олон улсын байгууллага хариуцсан ханган ажиллаж байгаа. За 14 хоногийн ажиглалт дайчлагдсан ажиллах резидент эмчнэрийг халдвар төвчин судлалын үндэсний төвтэй хамтран тухайн байршуулах газарт нь тухайн бүрд нь сургалтыг зохион байгуулж ажиглалтанд ажиллах бэлэн байдлыг хангах ажиллаа. За үүнтэй холбоотой 3 сарын 2-ны өдрөөс ажиглалтын 6 байранд 8 удаагийн нислэгээр ирсэн иргэдэд ахлах эмчээр өдөртуулсан 39 резидент эмч ажиглалт хийж тусламж үйлчилгээ үзүүлэн ажиллаж байна. За ажиглалтын байранд ажиллаж байгаа резидент эмчнэрийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу өдөр тутмын нэг удаагийн хамгаалалт хэрэгслээр бүрэн хангаж ажиллаж байгаа бөгөөд за энэ ажиллагаа дайчилгаа буухад бүгдд нь цалин олгохоор байгаа. За халдвар төвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулна.
За та бүхний өдрийн амрыг ирээ. За өчтөр буюу 17-нд халдвар түвшин судлын үндэсний төвд нэг, Говьлтай аймагт нэг, Сэлэнгэ аймагт хоёр тохиолдол тусгаарлагдсан байсан. Дөрвөн тохиолдлын шинжилгээнд коронавирус илрээгүй. За өчтөр 3 сарын 18-нд Сэлэнгэ аймагт нэг гурван сэжигтэй тохиолдол тусгаарлагдсан. Халдвар түвшин судлын төвд бол өнөөдөр тоо сэжигтэй тохиолдол бол бүртгэгдээгүй байна өчтөр. За 3 дугаар сарын 17-нд Берлин Москва Улаанбаатарын онгоцоор ирсэн нэг тохиолдол бол коронавирус эерэг гарсан. Тэгээд нийт бол 6 тохиолдол бол батлагдсан тохиолдол халдвар түвшин судлын үндэсний төвд эмчлэгдэж байна. За одоо ингээд та бүхний сонирхсан асуултанд хариулъя. За батлагдсан тохиолдлуудын биеийн байдал одоо 4 тохиолдол нь бол арьцангуй бас дунд байна. За Францын биеийн байдал бол тогтвортой байгаа. За бас нэг тохиолдлын биеийн байдал бол тогтвортой хүндөвтөр байж байна тий. Өчтөрийн нислэгээр үү? Нийт одоо 4 удаагийн онцоор 1000 гаруй хүн болж байна. Бид нар өргөжлүүлээд ар араас нь шинжилгээ хийгдэж байгаа. Тэгээ ер нь бол хойноосоо хийгдээд өчтөрийн онцоор гэхэд бас 200 гаруй хүн ирсэн. Халдвар түвшин судлын үндэсний төвд 25 хүн тусгаарлагдсан. Тэгээ ар араас нь шинжилгээнүүд бол хийгдэж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгсөн зөвлөмжийн дагуу бид бүх бэлэн байдлыг резидент эмчид сургалтанд хамруулсан байгаа тухайн ажилтны байранд нислэгийн хуваарийн дагуу урд өдөр нь очиж одоо буудлын байршил хэрхэн ямар замаар одоо халдварын замаа үртэл нэг өрсгөлд оруулах байдлаар бэлтгэл байдлыг хангаа ажиллаж байгаа. Тэгэхээр энэ бас ард оолныг энэ резидент эмчнэрийн 14 хоногийн хугацаанд ажиглалтанд тийм тусгаарлан ажиллаж явах үед нь бас энэ сэтгэл санааны дарамт үзүүлэхгүй бас тайван ажиллах талаас нь анхаарч байвал зүгээр байна. За тусгаарлах байрнаас иргэд гарч цогтаасан гэсэн мэдээлэл бол биднэрт байхгүй. Тусгаарлах байранд иргэдийг хуваарлахтаа ер нь онгоцон дотор нь одоо мэрэгжлийн яналтын ерөнхий газар бол арийнхан үнэлгээ юу хийж байгаа. Үзлэг асуумжийг бол хийж байгаа. Халууны хэмжээд ингээд гараад энэ бол онцгой байдлын ерөнхий газар цагдаагийн газрын хяналтанд машинуудаа суугаад ингээд газар дээрээ очиж байгаа. Энэ тусгаарлах байрны гадна талд цагдаа хамгаалт бол байгаа учраас тийм одоо хүн гараа зогтоочих тийм юм бол байхгүй гэж. За та бүхэн мэдчихэж байгаа бас энэ дэлхийд дахинд ер нь одоо энэ коронавирус халдвартай холбоотойгоор цар тахлын үед авах нэг түгээмэл арга хэмжээ бол ерөөсө хөл хорой хөдөлгөөний хязгаарлалт байдаг. Тэгэхээр энэ жишгээрээ бол бид нар эрүүл мэндийн яамбал энэ одоо сургууль хүүхдийн хичээлийн хөл хорой бол одоо үргэлжлүүлэх юм саналтай байгаа. Тэгэхээр энэ яаж байгаа юм бэ гэхээр нэгдүгээр цар тахлын одоо зарлагдлаа. Хоёрдугаарт нь хэдийгээр бүгд нарийнхт дардуулс өвчлөө одоо хяналтандаа авч чадсан гэж байгаа боловч Европын олон оронд бол маш өндөр дэгдэлттэй байна. А 3 дугаарт энд одоо маш олон эрдэмтэн одоо судлаачдын одоо судалгааны материалтай танилцсаж одоо ингэж үзэж яхад ерөнхийдөө энэ хөл хорионы дараа хөл хорийг одоо аажмаар цуцлахгүй л яг энэ өвчний оргил үеүүдэд хөл хорио цуцлах юм бол эргээд өвчл дахин одоо гарах магадлалтай. Тэгэхээр хөл хорийг нэг өдрөөр алдаж тавихад халдварын дархлал 40% нэмэгдэнэ гэдэг бол асар их одоо тоо байгаа шүү дээ. 40%-аар нэмэгдэж сарах нь. Тийм учраас бид нар хүүхдүүдээ иргэдээ хамгаалах энэ үүднээс бол эрүүл мэндийн яамбал энэ хөл хорийг одоо сунгах юм саналтай байгаа. Аа тэгээд та бүхэн бас мэдчихэж байгаа. Ерөнхийдөө одоо маш чухал одоо үед бид нар байна. Хүн болгон халдвар авна, хүн болгон одоо эрсдэлтэй. Ийм болохоор энэ одоо зөөвөрлөгдөн орж ирсэн энэ тохиолдлууд
За тэдний ар гэрийнхэнд бас сэтгэл зүйн дарамт их учирч байгаа юм байна. Эрүүл мэндийн яамны 32302 за бусад утсууданд бол одоо бас хитрхи одоо энэ хүмүүсээ дайрч, дормжлох, гомдоох юм байна. За энэ бол үндсэн хуулиар олгогдсон эрхийгээ дагуу төр засаг бол ямар ч үед иргэнэ бол хаях ёсгүй. Гэтэл Европын ихэнх орнуудад ихэнх одоо гадны иргэд бол гудамжинд хоол ундгүй, эмнэлгийн тосломжгүй юм байна. Тэгэхээр ийм иргэдэд бид нар одоо үнэхээр авахас одоо зайлшгүй та бүхний одоо бидний ахトゥ ээж аав мэн тэнд байж ивэл бид нар одоо ийм асуудал гарахгүй баха. Тийм учраас ийм хүнд хэцүү үед бид нар одоо 3 сар эвнэгдэлтэй байж эрүүл мэндийн яамнаас гарч байгаа зөвлөмж шийдвэрүүдийг бол дагаж мөрдсөн. Ийм учраас цаашдаа энэ дэлхийн цар тахал бол Эрдэнэтэн судлаачдын үзэж байгаагаар бас тодорхойгүй нилээд хугацаагаар үргэлжлэх ийм одоо тооцоо магадлал байна. Ийм учраас хэдүүлээ эвнэгдэлтэй биенийгээ ялварлан гадуурхахгүй эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа зөвлөмжөө дагаад одоо ингэж ажиллахыг бас та бүхнээсээ хүсэж байна. За баярлалаа. Өнөөдрийн За вакцины талаар та бүхэн одоо өчтөр мэдчихэж байгаа. Яагаад гэвэл Америкийн нэгдсэн улсад бол анхны вакцина одоо гаргаж аваад тэгээд хүн дээр туршилт бол хийсэн. Тийм учраас бас бусад одоо Эрдэнэтэн судлаачид зөвлөмж өгч байгаа нь ерөнхийдөө та бүхэн энэ яг энэ одоо коронавирус буюу COVID-19 тохирсон энэ вакцины гартал хөл хорио урдчилсан сэргийлэх арга хэмжээгээ бол үргэлжлүүлэх нь зүйтэй юм а гэсэн ийм одоо зөвлөмжүүдийг бол маш их өгч байгаа. Тийм учраас зөвхөн клиникийн туршилтанд байгаа. Тэгэхээр нэг 5-6 сарын дараа бол вакцины гарах магадaltaй яагаад гэвэл энд эргээд 9-10 сар дахиад дэгдэлт гарнаа гэсэн одоо эмч одоо Эрдэнэтэн судлаачдын зөндөө прогноз ийм хэтийн төлөв байгаа учраас энэ одоо дахин дэгдэлт дахин цар тахал гарахаас өмнө одоо дэлхийн нийтээр явал вакцинтай болох байхаа гэсэн ийм одоо найдвартай бол байгаа. За эдгэрэлтийн төвшин бол ерөнхийдөө энэ бүх одоо өвчлсөн хүмүүсээсээ одоо эдгэрэлтийн төвшин бол 42% нь бол эдгэрч байгаа. За ингээ баярлалаа маргааш. За буян жаргалаар хариулна. Өчигдөр бол Европ эмчилгээнийхээ талаар илүү ярьсан байгаа. За яг уламжилт ангаах ухааныхаа эмчилгээний талаар дахиж бид нэр цахим хурл хийхээр ингээд төлөвлөсөн байгаа. За ер нь бол хятадын уламжилт ангаах ухааны эмчилгээнд хэрглэж байгаа юм бол одоо манайхны бас энэ Монголын уламжилт ангаах ухааны эрдэмтдийн санал болгоод байгаа юмтэй бол ойрлцоо байгаа гэхлээ тий. Амар зочдодод амар зочдодод байгаа хүний биеийн байдлууд бол сайн байгаа. За хүнийх нь тоо би одоо 176 хүн байгаа. Тий. За баярлалаа. Өнөөдрийн хурал дууслаа. Дараагийн ээлжид хурлаараа уулзъя.